Яа, гомдлгүй part 16. За, намайг дандаа насан туршаагүй жоохон хүүхдүүд зодсон гэдэг. Тэгээд өнөөдөр би та бүхэн surprise та. Тэр юу гэвэл жинхэнэ мэргэжлийн боксертой ширүүхэн sparring тулааны хийх гэж байна. За, миний хувьд бол гомдлгүй. Би яагаад гэвэл хүүхдүүд бол мэргэжлийн боксд бас ямар хэмжээнд үзэх нь өөрийгөө бас харуулахын тулд гомдлгүй шууд үзнэ. Гомдлгүй үз. За, энэ бид нар гомдлгүй. За. Гой тайван үзээ. Би жоохон сундраад байна шүү. Цаг болж байна. 2 минут 40 секунд. Одоо болцсон шүү дээ. Цаг болсон юм уу? Цаг. Ой. Цаг болсон юм уу? Болцоо, болцоо. Болцсон шүү дээ. Яа, мисли. Мисли бокс. Амар хүн зогссон юм гэнэ аваа. Манарсан анзаарсан байна. За, энэ дашин буулиг танилцуулж жоохон бэлтгэл удаа байна те. Оосоо гоосоо бод ирээд Аа, хийсэнгүй. Мач. Буулиг боксоо түнхээс жоохон олж тавчаа. Зиндад мадтай зүг гэдэг гэсэн юм. А би мэргэжлийн бокс тоглоо 6 очсон байгаа. 9 тоглоо 6 очсон. 3 KO-тэй. Аа. Энийг ашиглаж хүмүүс хэлэхэд хүмүүс хэлсэн мэддэггүй байхгүй. Цэндэг WBA Азийн аваргыг би Бүтэн хойш. хотод бэлтэж байгаад би бодсон байхгүй. Зиндадрыг. Би хамгийн анх comeback хийсэн. Тийм л байна. Тэгээ сайн амар суу слак гэж. Тэргүй маань манай бэлтгэлгүүд бол да. Яг энэ нам тавьчихсан байна. За, баярлалаа, баярлалаа. За, би та нарт хүүхдтэй золдог, нийслэлийн боксертэй золдож үзүүлсэн шүү. Дараагийн part аар уулзъя. Like and follow me. Thank you.